За ингээд сэтгүүр ажиллагаа үргэлжилж байна. Яг одоо бол бид нар бизнес радио 98.9-ээр хүрэлцэн ирсэн байна. Ингээд та бүхэн өнөөдрийн онцлог бүтээгдэхүүнийг та бүхэнд танилцуулъя. Энэ бол элгэн гутлын цэвэрлэгч. За ерөөсөө онгойлголоо маш хурдан хугацаанд элгэн гутлыг цэвэрлэнэ. Гоё өнгөлөг маш гоё цэвэрхэн байлгах хамгийн гол. За ингээд танд би энийг санал болгож байгаа. За дээрэс нь манай хар хайрцаг өтөр аялаа явж байгаа. За тун удахгүй азтан тодроод за утаа гүмбэн кокот бэжний чиглэлээр аялна. За мэдээж хосоор аялах хэвээр ганцаар явахгүй. Энийг бол та бүхэндээ Silver одоо брэнд санал болгож байгаа. За Silver брендийн Silver брэнд одоо Facebook пэйж дээр бол маш олон хөгжилтэй бичлэгүүд тавигдаж байгаа. Туркт Европын стандартын дагуу үйлдвэрлэгддэг манай Silver брэнд бол хүний гуталтай бол хамгийн тулж ажилладаг ийм одоо брэнд байгаа юм. За ингээд манай Silver брендийн Silver ажиллагааны хамт олон маань Бизнес радио 98.9-өөс та бүхэнд өргөжиж байна. Манай Silver ажиллагаа бол яг одоо 98.9 бизнес радиогоос үргэлжилж байна. Тэгэхээр үнэхээр би бол одоо өнөөдөр гайхлаа. Яагаад гайхсан гэхээр ийм гоё цэвэрхэн офис үзсэнгүй, ийм гоё адилхан офистай одоо хөдөлмөр залуучуудыг харсангүй. Өнөөдөр бол би бол бизнес радио 98.9-ээс харж байна. Тэгээ өнөөдөр манай залуучууд бол маш гоё цэвэр цэмбэр одоо энэ ажлаа хийж байгааг бивээс харлаа. Тийм учраас та бүхэндээ би энэ ялангуяа бизнес радио 98.9-ийг бол та бүхэндээ би маш одоо танилцуулмаар байна. Хэрвээ та бизнесдээ амжилт гаргая, бизнесээ сурчлаа гэж байгаа бол та 98.9 радиод хандахад бол таны бүтээгдэхүүн болгодох юм шиг байна, таны заргаж байгаа байр заргадах юм шиг байна, таны орж иж байгаа машиныг хүн авах юм шиг байна гэдэг ч юм уу ингээд зөндөө юм болж болох юм байна. Ямар ч гэсэн та энэ залуучууд хандаад үзээрэй гэж хэлмээр байна. За ингээд та бүхэн өдөр өдөр. За ингээд ийм гоё мэдээж гоё харж байгаа үстэй. За ингээд та бүхэндээ би Silver брэндтэйгээ хүрэлцэн ирсэн. Тэгээ мэдээж офсын залуучууд бол гутлаа байнга тосож явах хэрэгтэй, өнгөлж явах хэрэгтэй байна л да ер нь бол. Монгол ийм гинэ нэг гутлаа ашиглах айгүй хэцүү байна л дээ. Нэг тоос болчдөг, хар гутал саараа саар гутал хар болчдөг гэнэ. Тиймээс хар гутлыг хараар байлгах, саар гутлыг саарлаар байлгах тэр одоо ганц боломжтой гаргаж байгаа зүйл бол Silver брэнд байгаад байгаа маа. За ингээд тэмцээнд оролцогчдоо би урьж байна. За эхнийхээ залууг урьчих юм билээ. Юу гэдэг лээ? Найруулагч. Найруулагч. За манай найруулагч Бэгмус одоо та бүхэндээ юу ч гэдгийг харуулсан заяа. За би ингээд тэмцээнд дөрмийг танилцуулъя. Энэ дээр бол манай Silver брендийн одоо элгэн гутлыг цэвэрлэгч байна. Хөрсөж байгаад ингээд цэвэрлдэг юм цэвэрлэгч байгаа. Энийг би энд тавьчих. За манай хүн энийг ингээд нэг гараар дарж хагаад 8 удаа тойрч иргэн. Тэгээд иргэсний дараа би чамд бөмбөг өгнө. Чи авсан бөмбөгөөрөө тэнд байгаа одоо гутлыг хамгийн хурдан хугацаанд өнгө оруулах зүйлийг шидээд юм уу ингэ шидэж болно өнгөөж болно. Өөртөө хамгийн их онно. Хамгийн олон онох юм бол би чамд гутлын иж бүрэн төлөвлөж байна. Тохирлоо. За амжилт хүсье. За хамтад надад шилгээ. За 8 гэх. Тэ би чамд тоолно заяа. За 3 эхлэе. За 1 Тэ 7 одоо ганцхан 8 за амжилт хүсье. Оноо шүү. Ээ. За манай хүний хувьд жоохон эндүүр л гарчих шиг боллоо. Чи тооцоодоо шидэхгүй болохгүй юм байна шүү дээ. Хүн нэг л удаа шидэх боломжтой. За хэн блэ? Юу гэдэг вэ? Сэтгүүлч. За манай одоо нь бол та бүхний бизнес мэдээг бэлтгэж одоо та бүхэнд хүргэдэг л энэ хүн найруулж хүргэн, энэ хүн бэлдэж хүргэх нь шүү дээ. Ийм их ажлуудыг хийж байгаа юм байна шүү. За ингээд амжилт хүсье. Дөрмөө ойлгосон тийм үү? Хөп за амжилт хүсье. Заавал оноорой. Хөпа. Чөө за. Ядаж нэгийг онцлоо шүү. За нэгийг ядаж онсон. За дараа гарч орж ир. Өнөөдөр орж ирсэн нааш. За танилцъя. Хэн блэ? Юу гэдэг лээ? Сэтгүүлч. За амжилт хүсье. Дөрмөө ойлгосон. За эхлээд ирэх хэвээр. За долоо одоо ганцхан. Бурхан минь хөп. За заавал оноорой амжилт хүсье. За хөп. Чөө. За за ганцыг онсон шүү. За ганцыг онсон шүү. За сайн байна хэмбэлээ. Золбоо. Золбоо юу гэдэг вэ? Орчуулагч. Орчуулагч. За. Золбоо бол хэрвээ гадаадын одоо тийм бизнесийн зүйл орж ирэх юм бол манай золбоо орчуулж өгд юм байна. За ингээд золбоод амжилт хүсье. Дөрмөө олжсон тийм үү? За ингээд дөрөв хамгийн сүүлийн оролцогч. За 1 8. За чи хоёрыг дунгаах юм бол ядарч боллоо. Хөба. Чөө. За унсангүй дээ. За би дахиад нэг оролцож авъя. Дахиад нэг авъя. Тэ. Сая манай дөрөв үдээд үдээд дэмэргүй байлаа. Хэн блэ? Юу гэдэг лээ? Сэтгүүлч. За амжилт хүсье. Дөрмөө ойлгосон тийм үү? За. За явлаа дөө. За нэгэ. 6 одоо хоёр хан. Тэ. За, яваарай. Яваарай, яваарай, яваарай. 6, одоо хоёрхан. Одоо хоёрхан. Яваарай, амархгүй шүү. За, 8. За, чи хоёрыг л унчих. Хоёрыг л унчих. Чөө! Аа! Бүр байсаар байгаад 1 2 3 4 5 6 7 8 9-ийг унгаасан. 9-ийг унгаагаад өөрөө тэр шууд бэлгээ авах гээд ингээ бэлэг рүүгээ ингээ байж. За, баяр хүргье. Тэгээ сая зонцоо зонцоо тий. Зонцоо маань ялч болсон. Тэгээ зонцоо айгүй сонин тэглээ. Эргэснээ заавал тэр бэлэг рүү очиод дээр нь ингээ сууж байгаа энэ дээр. Тий. За, зонцоо дамжиж төсөө баяр хүргье. Тэгээд өөр эхлэх болсон юм шүү дээ. Тэгээд ер нь бол манай одоо Silver бүтээгдэхүүн бол манай Zigzag Trade компани оруулж ирдэг бүтээгдэхүүн байгаа. Тэгээ энэ бол та ямар ч гуталтай байж бол та хамгийн гол нь гуталж байгаа өмөлөг байх хэрэгтэй. Тэгээ энэ бол таны гутлыг баян өргөж өмөлөг байх бүтээгдэхүүн бүгд дотроо байж байгаа. Жишээ нь одоо би чамд одоо энэ бол нэлгэн гутал чамд өрөөс бүтээгдэхүүн байж байгаа шиг байна. Чиний одоо энэ дээрээс нь би нэлгэний энэ цэвэрлэгчийг бас тараад нэмээ хийчихье. За, ингээд амжилт хүсье. Тэ. Аа, баярлалаа. Тун удахгүй бид нар танаа оффист хөрцөө очих болно. Тэгээ танаа залуучуудад бид нар гоё гутлын дос өгнө. Танаа залуучууд гоё өнгөлөг болно. Тэгээд манай их хотын залуучууд гоё галалцсан гуталтай, тэгээ хот маань гоё цэвэрхэн байх болтугай гэдгийг бас манай Сэлбэрийн ажилтны албан хаагчдын нэрийн өмнөөс та бүхэндээ хүсэн ерөөж байна. За, ингээд тун удахгүй танаа оффист хамт уулзцгаая. Баярлалаа.